За асуулга асуусан. Тэгэд хариултаа авлаа. Тэгэд нэг баахан юмнууд толж утгаал уламжлалтын дагуу нэг юм хариулсан болоо л явж байна. За эмийнхээ асуудал эхлээд оръё. За муу юм хэрэглүүл бид нар 14 хоног уугаатч өвчин идэхгүй. Сайн юм хэрэглүүл 3 хоногийн доторч бүрэн идэхч боломжтой. Энэ бол бодиттой асуудал шүү дээ. Монголд одоо анагаах ухааны салбарт зарцуулагдж байгаа энэ маш их санхүүжилт чинь энэ эмнэлэгт 7 хоногоор хэвтдэг. Чанаргүй эмийг удаан уугаад өвчин идэгдгүү удирдах эдийн засгийн санхүүгийн маш олон асуудлууд чинь муу юмнес болж байгаа шүү. Энийг бид нар одоо ярих цаг нь болсон. Эмийн одоо чанар асуудлаа төр хороо явж байгаа. Чанартай юм оруулж ирэх сонирхол яамныхан даалгав. Биш болгоо тэгж хэлээ. Бүртгэл дээр нь маш өндөр хурамж авч байна. Сая Адиасрын гүшүүлж шүү дээ 250 мянга 300 мянга. Одоо эмийн хатуу зохицуулалттай орнуудаас оруулж ирж байгаа эмнүүд чинь 300 мянгаас одоо бүртгэлийнх нь 300 мянга. Одоо бүр сая 600 мянга болхно гэдэг ингээд юмнууд явж байна. Энэ ямар учиртай, ямар бодлого юм бэ? Гэдэг дээр асуулт байна. За эмийн хөнгөлтөн дээр 226 тэрбум төгрөг зарцуулсан гэдэг. Энэ аудитын дүгнэлтэн дотор байгаа. За дээрэс нь энэ бол маш их мөнгө. Дээрэс нь энэ орж ирсэн импортын эм чинь 10-82% өндөр. А зарим төрлийн одоо даралт уруулах юм гэхэд л одоо 5.4-15.6 дахин өндөр гэсэн дүгнэлт мэрэгжлийн байгууллагад гаргаж өгсөн. Энэ үнэн үү? Тэгээ ер нь бол им одоо эмийн сул зохицуулалттай орнууд зүүн даазын орнуудаас орж ирэх эмийн им ихсээд байгаа. Хатуу зохицуулалттай им бүртгүүлэх гэж маш олон хүсэлтүүд ирдэг бүртгэдэг. Ямар нэгэн жором зохицуулалт яриад л суугаад байдаг. Тэнд бол үнэхээр чанартай сайн юмнууд байдаг. Тухайлах юм бол тэр сос медикатор хэрэглээд хүмүүс гişүнчлэлээрээ хэрэглээл маш хурд хугацаанд өвчнө эдгээ гэд гараад байгаа. Тэгэхээр энэ дэр чи ямар бодлого юм бэ? За тэр хуулийн төсөл одоо эн чинь юу юм бэ? Бид нар Орос, Хятадтай юм уу? Япон, Америктэй хилцээр хийх гэв үүштэй. Дотроо байгаа штэ засгийн газар. Энэ хуулийн хурдан дотор нь одоо суулт ажлын хэсэг нь маш олон бүх хүний юм дээр гарч штэ. Энэ зохицуулт чи ингээд нэг оруулж ирээ тоглоомтой юм шиг засгар оруулж ирлээ гэн буцаад татлаа гэн. Нэг ороод ирэхээр маш олон зарчим зөрөлдөө саналтай хуулийн төслөрхөө юм оруулаад ирдэг. Тэгээ одоо энэ асуудлууд чи хизээ шийдэгдэх юм бэ? Хуулаа хурдан бариач. Нэгдсэн худалдаа авалтын тогтолцооны асуудал чинь үнэхээр үр ашигтай шүү дээ. Ремдесивир дээр жишээ аваад ярьжсэн тэр